Энэ нөгөө одоо миний нөгөө гэнэн томоогүй гэж бас цаашаа. Яг нөгөө хүүхэмсэг эрэгтэй хүний нэг юм хүүхэмсэг зангаас болсон л доо. Тэгээд жилийн өмнөөс болсон хэрэг. Тэгээ бас ороод үзсэн дажгүй чимэгтэй байсан. Бас олонний танил плюсер байхлаар нь би итгэсэн. Тэгээд энэ хүртэл ингэж амьдарч явна гэж бол бодоогүй. Тэгээ Facebook-нд Ари Баяраа гэд нэрийг ингээ хэлчих үү? Надад арай ч юм тохиолдоно гэж бодоогүй. Тэр хэлэх чухал. Тэр эгч маань надад хамтарч ажиллах санал тавьсан. Тэгээд хамтдаа хөгжье, хамтдаа бүтээе, хамт их мөнгө олъё гээд. Би бол эхлээд бол санаархаад бас тийм их мөнгө оруулаагүй л дээ. Тэгээд цөөхөн хэмжээний мөнгө өгсөн. Их хэмжээний мөнгө олохын тулд их хэмжээний эрсдэл гаргах ёстой. Том мөнгө олъё гэвэл одоо том хөрөнгө оруулалт хэрэгтэй. Тэр маань бас хэд хэдэн удаагийн давтамжтай хэд хэдэн угларж орж ирсэн. Тэгээд эгч маань бас надтай их гоё харьцаад байсан болохоор би бас их дасаад. Бүр ингээд санаа тавиад хоол ундаа идсэн үү, ядарч гин үү, даарч гин үү, сайхан амарсан уу, эртхэн унтаарай. Тэгээд бие сайн бодоорой гээд байсан болохоор бас их найдаж итгэсэн. Гэж маань одоо болтол хариу байхгүй л байгаа л та. Бичиж байгаа шүү дээ. Үгүй тэгээд алга болж л таараа үсттэй. Тэгээд тэр эгч маань харин таг болчоод байж байгаад гэнэт харин live хийгээ ороод ирдэг. Тэгээд би бүр гайхаад цагдаад мэдэгдсэн л дээ. Тэгэл байжсэн чинь нэг өдөр гэнэт цагдаагаас залгаад би ч бүр пал гээл явцсан. За зөвхөн амьтнаас зээлсэн мөнгө төгрөг инээ дээрээ за би чинь шинэ жилээр дуудлагын жолооч л дуудсан. Уг дандаа л дуудлагын жолооч дууддаг та өөр яалаа ээлээ гэж бүр бодогдсон. Тэгсэн чинь цахим гэмт хэрэгтэй тэмцэх алба гэхээр нь би чинь бүр гайхаад. За зяалаа нөгөө нэг сурталчилсан бараануудаа бодвол нөгөө стори юмнуудаа бодоол хамтарч ажилладаг газруудаа бодоол бүр пал гээл явсан. Тэгсэн чинь ашгүй юу AI л байсан юм лээ л те. Тэгсэн чинь цагдаагийнхан надад юу гэсэн бэ гэхээр чиний над чат бичсэн хүн чинь Айрыг Баяраа биш, AI Баяраа биш дээ гэд. Тэгээд тэр үед л би мэдсэн л те залилуулснаа. Намайг ашиглаад тийм хиймэл оюун ухаанаар намайг бүтээгээд тэгээд миний өмнөөс л залилан хийсэн байхаар бүр санаа амраад. Үгүй санаа амраач байхдаа ер нь бол айгүй муухай юмсан байлээ тийм. Тийм тэгээд ер нь бас ингээд тэр ихтэй айгүй бүтээлч бас залилагч байлээ. Үгүй энэ ч одоо бас AI-аар те хиймэл оюун ухаан ашиглаж бас залилан хийнэ гэдэг бол бас хэр баргийн бас хүний хийх ажил бас биш гэж хараад байгаа. Тэр тэгээд бүр тэр хөөрхий хохирогч залуу бүр итгэхээс аргагүй. Би ч өөрөө хараад бүр итгэж байгаа юм чинь. Тэр ихтэй айгүй гоё application байлээ. Тэр ямар application байсан мэдээгүй үз. Мэдэхгүй те. Зураглаач залуу. А мэдэхгүй. А тийм. Тийм ер нь бас эвгүй болсон байна. Энэ хэт их технологийн хөгжил гэж их эвгүй юм байна. Тэгээ та нар маань цахим гэмт хэрэг цахим залилангаас урьдчилан сэргийлээрэй. Хүн өөрөө хэрсүү байхад, хүн өөрөө бодолтой байхад, гэнэн итгэмтгий биш байхад энэ төрлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх боломжтой шүү. Өө яана уучлаарай. Гэл утсаар ирж байгаа. Байна уу? Байна. Миний охин аавынх нь утсанд тэтгэврээ нэмэгдүүлэхийн тулд ийшээ дарж орно уу гэд нэг юм ирлээ. Өө тийм үү? Өө амар болчихсон юм биш үү те? Өө над линкэн дээр нь дараад банкныхаа бүх мэдээллийг явуулаа уу? Өө тэг тэг а бүртгүүлчих. Хэдэн төгрөг нь хаяа. Тийм. За би одоо тэгвэл тань руу дата явуулчих. За амар болчихсон юм байна. За. Энэ уучлаарай. Тэгээд та нар маань цахим гэмт хэрэгээс урьдчилан. Хүүшээ тэгвэл саяна чи залилан байсан байж тээ ямар балай юм бэ?.